Hi guys, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээрээ болохоор teacher гэдэг тоглоомыг тоглоно. Тэгээ easy дээр нь шууд дараа тоглож байгаа. За, яах ёстой юм бэ одоо ингээд харъя. Энэ сандал дээр суух хичээл заах юм уу? Хичээл хийх юм уу? А за, багшаа багш чинь унтаад штэ. Сэрэж сэрэж сэрэ ямар гоё трамплин бэ? За, ингээл гоё юм дөө, гоё юм. Энэ багштай ямар нэр өгөхгүй guys. Энэ багшид Далай гэдэг нэр өгч. Далай багш. Далай багшийн хичээлээс оргоно. Яаж орох юм? Энэ дээр яага барьчих уу? Сандлыг барьчлаа. Иш үсрээд гаръя л та. Гарах болохгүй юм байна. Гэж та. Сандлаа аваад тавиад гарна штэ. Оо, сандал маань унаж байна. Гэхдээ би шантрахгүй. Дахиад тавья. Сандал маань унаж байна. Яа, ямар хэцүү байна. За, дахиад тавьчлаа. Гоё байна. Гоё байна. Гоё юм да. Чаавас хэдэн юу, за, энийг авчи. Чих чихээч чихээч зү. Далай багшийн хичээлээс оргож байна би. Далай багшийн хичээлээс одоо ёо, за, энэ бол нэг өчигдрийн цагдаа хулгайч шиг аймар нэг адилхан юм шиг байна. За, ингээ ямар ч энэ ч угаасаа лобби шүү дээ, тийм үстэй. Тийм чи зүгээр л ингээл үсрээд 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 тап аа тийм. Би яг тааруулж авахгүй. За, явцгаая, явцгаая, явцгаая. Тэд guys, sub болон like дараарай guys. Тэгээд giveaway да оролцоорой guys. Ямар ч тийш ингээ бочи. За. Энэ ямар нэг тэнэг юм бэ? За. Шатаараа авираад би чимрүүгүй надад ямар тэнэг чимээрээд байгаа юм бэ. За за guys, бичлэгээ гоё үзээрэй. Бичлэгээ дуустал нь үзээрэй. Тэгээд энэ part 1 шүү guys. Тэгээ би бол ингээд өдөрт бол 2-3 бичлэг хийгээд байгаа шүү зөө. Тэгээд доор комментэнд ямар тоглоом тогломоор байгаагаа хэлээрэй заяа. Тэгээд King Dust хамтран заяа guys. Тэгээд 2 хоногийн дараа би giveaway задлнаа. Тэгээд хэн байхыг би ч мэдэхгүй штэ. За, би бол хэзээ ч орохгүй байгаа. За, тэгээд явцгаая, явцгаая, явцгаая. Явцгаая. Далай багштай тэгж таарч чадах юм бол за, энэ бас адилхан юм байна. Энийг усны холыг тавья. Усны бөглөө үгүй 120-ын савыг. За, энийг би одоо тэгээ өөрөө яаж дээш нь авах юм. За, энийг авчи тавиад тэгээд ингээд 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 арай жолдчих тий. За, тэгвэл энэ хайрцгийг аваад энэ дээр тавьчих. За, энийг авчи. Энийг би яг юунд ашиглах гээд байна? За, энэ доотлох юмас авчи л да. За, let's go, let's go. Ялахын төлөө. Йоо, яах вэ guys? Би ялж чаддаггүй яа ёстой юм бэ? Тавьсан. Вау, би чадсан, би чадчихлаа. Би чадчихлаа. Би угаасаа чадах л байсан. Би чаддгийн угаасаа. Би чадна гэсэн бол чаддгийн. Би угаасаа чадна гэсэн бол чаддаг л хүүхэд. За, тэгээд guys, маш гоё явж байна да. За, зүгээр ингээд урагшаа явах юм шиг. Оо, мухардсан, мухардсан. Аа, түрүү ийш аа. Ийш шаших юм уу? Аагүй юм. Эвдлэн гэж. Аа! За. Одоо хаана явацгаа, явцгаая. Э! Далай багш сэрчиж. Далай багш сэрчиж. Далай багш сэрчиж. Манай газар зүйн багш. Манай газар зүйн багш байна. Далайн багш гэдгийг. Манай газар зүйн багш. Одоо би яг юу аа түн дэлгүй ш. Түрүүн тэгээ нэг цоожтой байсан. Аа, тэрийг нээх юм бэ шүү дээ guys. Ойлгоцсон шүү, ойлгоцсон шүү. Ом далай багш араас гүйгээл ямар шантардаггүй гүйдэг юм бэ те. Би одоо ийш заал руу ороод ирсэн байна. Ороод ирчлээ guys. Ороод ирсэн байна. За, тэгээд оо за оо. За guys, энэ бол жоохон тоглоомын алдаа. За, гацаад байгаа шүү заяа guys. За, одоо би янзлах жоохон. За, янзалчлаа. За, go. За, энэ трамплин энэ шат руу ай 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 хүн алгайчих. Йой. Йой, энэ бүр би өвдөж үхлээ энэ. Э ёо. No way. Тас ёо, ямар гоё юм бэ? За, энэ дээр үсрээд үсрээд тэгж No way. Би юм чинь. Зүгээр дээ guys. За, зүгээр энэ бол би яг явах гэж шүү дээ. Йой. Тэгсэн чинь хажуу талаас нэг юм шат гараад ирлээ. За, энэ зүг юм шиг байна да би. Ямар ч тэгээд ямар тоглоом тогломоор байгаа коммент бичээрэй. Тэгээд жоохон чимээ жоохон sorry. Ваа, энэ миний би амьдрал дээр иймэр байсан зүйл байна. Бас газар ямар гоё харагдаж байна. Байгаль орчин гэсэн чи. Заал штэ нэ заал орчин. Заал орчин ямар гоё харагдаж байна. За, тэгээд лайк болон sub дараарай guys. Дун бүш. Энэ трамплинууд надад аймар гоё санагдаж байна. Аймар гоё. Аймар гоё. Тэгээд жоохон чимээтэй байвал guys, sorry. Тэгээ би нэг одоо нэг 50 sub хүртэл болох гээд шүү зөө guys. Тэгэхээр бас миний зорилго бол 100 sub. За, тэгээд явцгаа явцгаа. Оо, далай багш. Скутер унасан байна. Эсвэл ингээд гурван ихэрүүд юм уу далай багш. Энэ үед нь явж болохгүй. За, энэ үед нь гэсэн чинь. За, түрүүний шиг бас түлхүүр олох уу? Түлхүүрийг хаана бас хараад би өөрөө л харна дөө, та нар бичлэг дуусах дараа тийм ээ. За, тэгээд ийш орох юм байна. 0-ийн өрөө рүү тойлоо тойлоод бүгдийг нээгээд бүгдийг нээгээд бүгдийг нээгээд өө хаашаа явах юм бэ? Ээ чаваасаа за ээ ёо, энэ ямар тэнэг өрөө ээ ёо, за яваар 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 яах ёстой болоо. Ээ за. За, тэгээд би түрүүн тэгээд ингээд хүчээд тэгэхээр ээ далай багш. Далай багш. За, одоо яг ингээд би жоохон таймингийг буруу тарлаад явсан байсан заяа. Аймар сонин таймингийг буруу тарлаад явсан. Одоо зүгээр тийш ингэ явна. 0 рүү орно, 0 рүү орж бай бай. Би C Ш D бай. Би олцсон. Энэ ким бэлээ? Аха. Тийм би жоохон тоглосон заяа guys. За, тэгээд туннел рүү ороод ирлээ. За, туннелээс гараад ирлээ. За, одоо би олцсон заяа. Энэ бөмбөгийг тийш шидэн. Жоохон дээш шидэхгүй бол амахгүй. За ээ. Яг гэн гэн гэн. Тийм штэ би бол гэн. Тэгээд like and sub дараарай. За юу guys. За бам ха маш гоё байна та би ч алж байна да. Алж байна да би ч. За, энэ юу нэг цагдаа болгож чинь нөгөө нэг иргэдэг юм шиг адилхан явж байна. Гэхдээ нээрээ өөр юм байна. Гэхдээ арай амархан easy peasy дажа гүжи байна. Арай easy. За, шууд доош нь өсөрөө эргээд за за буруу явцсан. Буруу явцсан. За, дахиад дахиад дахиад. За guys, тэгээд гоё байна. Дахиад л нөгөө нэг туннел. Oh my god, энэ туннелээс залхаж байна. Оо яач вэ? За би хаа за хөдлөж. За, энийг хурдан явах юм байна л да. Би яг мэдчихлээ л дээ. Гэхдээ би шууд урагшаа явах гээд байна л да. Хөдлөөч ээ. Гацаад байна. Аймар гацаж байна. Оо за. Ээ. Харин тийм би эхэндээ чимээгүй байна. Үгүй эхэндээ нөгөө нэг юм аа. Руугаа зэвчээ гэсэн чи тэгээд мартчихлээ. За чи чимээ одоо шууд яач. Шууд нөгөө юм угаал тас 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 бан пиу диш бүм. Ямар ч гоё юм да. Like and subscribe guys. Giveaway оролцоорой. За guys. Тэгээд 2 хоногийн дараа шалгаруулна. Хүмүүс ер нь нэрээ бичсэн байлээ. Тэгээд бичлэгээ би хийж болохгүй. За тэгээд одоо за тэгээ part ингээд дуусчих. Bye guys.